сануу найзуудаа Мөнхийн хатгын нэвтрүүлэг маань эхлэж байна. Мөнхийн хатгын нэвтрүүлэгтээ үргэлж хамт байдаг үзэгч бяцхан найз нартаа үнэхээр их баярлалаа. Найзуудаа миний нэрийг хэн гэдэг лээ? Та нар санаж байна уу? Миний нэрийг мэдээж Мөнхийн хатгын хүчит цэцэгэн гэдэг. Өнөөдөр манай Мөнхийн хатгын нэвтрүүлэгт үнэхээр авьяастай бас маш их өрхөн 3 хүүхэд ирсэн байгаа. Энэ 3 найз маань ах, эгч дүү 3 байхгүй юу? Ингээд бүгдээрээ ах эгч дүү 3-тай танилццгаая. За, хин нь хамгийн том ах нь лээ? Би. За, амдрах өөрөө хамгийн том ах нь чи манай үзэгч хүүхдэд өөргөө танилцуулаач. Намайг амдрах гэдэг. За, амдрах хэд настай? 6 болж байгаа. 6 хүрж байгаа юм уу те? За, тэгвэл дараагийнх нь дүүн хин бэ? Чиний дараагийн дүүн хинээ? Энэ л тэгвэл өөргөө танилцуулгаа найзууд та. Чамаа хин гэдэг лээ? Энэ л хэдэн настай лээ? 4 5 хүрч байгаа. За, энэ дүүн хин гэдэг вэ? Төөд. За, төөд өнө хэдэн настай лээ? 2. За, 2 өөрөө. 3 хүрч байгаа. 3 хүрч байгаа мó. Ийм. Ийм настай мó. Манай төөд хамгийн жижиг нь 2 гам настай юм байна шүү дээ. Төөдөө чиний толгой дохтой толоом чинь ямар толоомор толгой дохтой вэ? Би динжи дохш. Ха? Өдөрлөгтэй л биш юм бохоохгүй төөд. Өдөртэй биш энэ ийм машин авч. Аа, чи машинаар толгой дохтой юм уу? Би ч өдөрлөгтэй биш. Өдөрлөгтэй юм шүү. Динжи. Аа, чам зөндөө ид юм уу? Тэгвэл манай энэ л ямар толоомор толгой дохтой вэ? Юу? Аха. Энэрлээ чи бас машинаар толгой дуртай юм уу? Энэ Барбигаар. Барбигаар толгой дуртай юу? Тэгвэл та гуру дуу мэдхүү. Цэцэрлэг дээр чи ямар дуу мэдвэ? Юу? Багш маань дуу зааж өгдөө шүү. Тийм үү? За тэгвэл чи хийдэгдэг бол. Аа, тэгвэл цэцэрлэг дуу заадаг юм уу? Тийм үү. За тэгвэл энэр чи ямар мэддэг дуугаад болооч? Голтаа бай. За тэгвэл босоо засч яваад болчих ёо яа. За. Голтой би төмөндөөтэй гада бүтэлтэй. Би цэцэрлэгийн багчаад би цэцэрлэг яваа уучлаад. Би цэцэрлэгийн багчаад би цэцэрлэг яваа уучлаад. Би цэцэрлэгийн юу гэсэн бэ? Багчаад. Би цэцэрлэгийн багчаад тэгээд дараагийн юу гэсэн бэ? Би цэцэрлэг яваа шүү. Би цэцэрлэгт явчихэд юм уу? Яваа өшүүд. Яваа. Яваа өшүүд. А? Яваа өшүүд. Яваа өшүүд. Яваа өшүүд. Аа, за за. Шүлэг мэдх юм уу? Би чичиг хав. Ундарлаа. Би ч хамны гоё шүлэг уншиж өгөө. Тэг. Энэ шүлэгэн дээр юуны тухай гардаг вэ гэхлээр Давидын тухай гардаг байхгүй юу? Давид гэдэг маань Библиэл дээр байдаг маш дуулууртай, ертөнцийн эзэнд хайртай нэгэн хүүгийн тухай байхгүй юу? Давид Йонатан гэдэг хоёр сайн найз байсан байхгүй юу? За чи намайг дураа тэгээрэ. Инэрлээ чи бас намайг дураа тэгээрэ заяа. За хоёр гар ордоо бариараа найзуудаа. За хоёр хуруугаа урдаа бариад энэ бол Давид. Давид ингэж алхаж явна. Давидын хажууд Йонатан алхаж явна.
Йонатан Давид хоёр бол маш сайн найзууд. Йонатан бол бас ертөнцийн эзэн хайртай Саул хааны хүү. Харин Йонатан бол Давид бол ертөнцийн эзэнд хайртай хончиг байхгүй юу? Энэ хоёр хүүгд хоорондоо маш их сайн найзууд. Тэгэд юу гэж хэлсэн гээч Йонатан Давид тандаад ингэж хэлсэн байхгүй юу? Ундарлаа. Би чамд малгайгаан үгий гээд. За чи одоо малгайгаа тайлаад өгдөө. Би чамд малгайгаан үгий. За чи тэгэхээр би чамд нөмөргөөнд тайлж өгье гээрэй. Би чамд нөмөргөө тайлж өгье. Тэгсэн чинь хамгийн сүүлд нь болохоор Йонатан би чамд бүсээн тайлж өгье гэж хэлээд малгай нөмөргөө бүс гурав. Йонатанд бэлгэлсэн. Йонатан Давидэд бэлгэлсэн байхгүй юу? Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхлээр би чамд үнэхээр их хайртай. Хоёулаа ингээд хамгийн сайн найзууд болёо гэж хэлсэн. Гэдэг тоойд байхгүй юу энэ шүлгэн дээр? Бүгдөө хамтдаа одоо түрүү миний уншсан шүлгийг хамт уншидэх үү? За тийм хамт явлаа. За Йонатан Давид хоёр хамт алхлаа. За ундрлаа алхаарай. Йонатан. За тахаа явлаа. Йонатан Давид хоёр хамт алхлаа. За явлаа. Явлаа. Йонатан хиний найз лээ? Би. Тий? Йонатан хиний найз лээ? Наяатан. Тий. Давидын найз тийм ээ? Тий. Давид хиний найз лээ? Йонатан. Аа яг зөв. Тэгэхээр Йонатан, Давид хоёр маш сайн найзууд байсан юм байна тийм ээ? Чам сайн найз гэдэг үү нэрлээ? Хин гэдгийг сайн найз гэе. Хулан. Хулан юм уу? Хулан хідэн настай юм. Хулан хідэн настай вэ? Насан мэдгүй юм уу? Үгүй, хулан дөрөв. Дөрөв нь савтай л. Тийм үү? Чам сайн найз гэдэг үү? Баг. Найз нь хин гэдгийг сайн найз гэе. Хүслэн. Та гурав ээжтэй авда хайртай юу? Хайртай. Эбэ ээжтэй та. Чи муу чи авта хайргүй юм уу тэгээд? Авта. Авта юм уу? Чи яад ээжтэй хайртай дээ? Би? Манай төрөөсөн. Аа, чамайг төрөөсөн болохоор ээжтэй хайртай юм уу? Тийм үү. Чи тэгвэл авта хайртай юу? Авта. Чамд ундрагаагаан хайргүй юм уу? Хайргүй. Яагаад? Манай уу хайрлахгүй. Ахан чамайг хайрлахгүй байгаа юм уу? Тийм. Яагаад ундрагаа чи дүүгээ хайрлахгүй байгаа юм бол? Ганцхан төөдөө хайртай байгаа. Оо, ганцхан төөдөөд нь хайртай байгаа юм уу? Заах юм байна. Жижигхан болохоор дүүтэй хайртай юм уу? Дүүгийн наад өчөрөө. Үй тэгвэл ундрах чинь биш энерлсэн ч гэсэндээ танаа дүү юм чинь чи дүүтэй хайргүй юм уу? Үгүй хайр. Чи тэгвэл дүүтэй хайртай юм уу? Унах манай хаа. Ундрах чамаа хайлахгүй гэдэг нь зодод идэв юм уу? Үгүй үстэй. Та тааж яа дүүгээ цатаад байгаа юм бэ? Манай энэлсэн залсан чи би бас зодсон шүү дээ. Ахын дүүгээ задахлаар дүүн буцаагаад ахыгаа зодд юм уу? Ха энэлсэн юм да. Бүгөөч гээд зогчтдаг. Чамаагүй. Тийм үү? Өндөр миний хурчи өнгө гадуур маагаад байдээ. Өт инэрлээ. Чи төөдөө хаа биш ундрал ахайгаа зогсондоо уйжлахгүй ч үдсэн үү? Тэгвэл чи ахаасаа уйжлаарэ намайг таны зогсон би дахиад таны зогохгүй гэж хэлчихдэг үү? Тих үү? Хэлэхгүй юм уу? Төөдөө босоод ир ундрал босоод ир дээ. За нааша босоод ир мандрлаа. За тэгвэл ундрал одоо бас дүүгээсээ уйжлахгүй очихдаг үү? Чиний ертөнцийн эзэн та хоёрт хоёуланд нь хайртай болохоор та хоёрыг нэгнийгээ битгий зохиосаа гэж ертөнцийн эзэн бодож байгаа байхгүй юу заяа. За тэгвэл маяглаад ахаан юм чинь ахаан ундрал дүүгээсээ уучлах гоцдох уу? Уучлаарай энэ лээ. Уучлаарай. Ахаагаа нэр хэлээч ахаа гэрэй. Ахаа. За та хоёр ингэж дахиад нэгнийгээ зохихгүй гэд гар гараан барьч. За дахиад нэгнийгээ зохихгүй. За та хоёр өстой мундаг ахт үз юм а. Харин та хоёр хоёулаа дүүтэй хайртай тийм ээ? Тийм үү? Найзуудаа нэгнээс уучлахгүй жагаарэ. За та нартай хайртай шүү гэлч. Та нартай хайртай шүү. Ээж аавда хана дүүжилмээр нээж аваа хоёроо та хоёрт би хайртай шүү гэлч. Хайртай шүү. Ээ даада хайртай шүү. Bye.
Найзуудаа, манай өнөөдрийн Мөнхийн хатан нэвтрүүлэгт маань анх эрчтэй гурав харилцлаа танаар хамт харсан баг. Манай гурав үнэхээр эвдээ найртай, бас ертөнцийн эзэнд хайртай маш сайн хөөхтүүд байгаа. Ингээд найзуудаа Мөнхийн хатан нэвтрүүлэгтээ хамт байгаарай. Likened unto 10 maidens, 5 of them were wise, and 5 were foolish. So what, Leah? So we forgot oil for our lamps. It doesn't matter. I don't know why you made us bring him anyhow. We don't need him in the broad daylight. I told you, sometimes the bridegroom doesn't arrive until very late. Sometimes? You worry too much, Leah. He'll be all right. We'll leave for the wedding at sundown. Sundown? Oh, that's a bit late, isn't it? I want to make sure that everyone has a chance to get there. You needn't worry about that, Judah. The entire city is waiting to accompany you to the wedding. Do you think we could have missed him? How could we have? We've been here all day.